Сайн уу? За, бид нар одоо ийм чиглэл хийнэ. За, эхлээ харуулъя. За, яг ингэж дотор нь ингэж хийн. Яг ингэж гарч ирдэг дэлгийдээд тэгээ ийм гоё болгоод тэгээд тэр ханаа ингэж цөмөлнө. За, ямар хэсгийг харцгаагаарай. Одоо яг ийм боллоо. За, миний наас. Аа, би зур зурж мурдаг юм нах дээрээ жоохон муу юм л та. Яа, гоё харуулах гэхээр хаалт юм. Тэгээ уртл нь. Нүүр хэсэг нэг ийм гоё болсон. Цасан хүнээр хийсэн. Одоо нэг ийм малгай энд наана. Ингэж энэ малгай. Одоо наах гэж Одоо ийм шатан дээр явж байна. Гадна хүртэл наасан. Хүрээгээ ингэж наасан. За. A few moments later. Hi guys. За, бид нар одоо бүтээлээ үргэлжлүүлэх гэж байна. Бид нар өмнө нь шинэ жилийн ийм юм хийсэн байгаа. Би өөрийнхөө харуулсан. Ийм дэлгэхээр ийм болдог. Тэгээд шинэ жилийн тийм юм хийсэн. За, өнөөдөр болохоор бүтээлээ цааш үргэлжлүүлээд цуглуулсан мадны мад зарим хүний жишээрээ цасан хүн ээл тэгээд өвлийн үгээ хийнэ. За, тэгээд буун тавгаар наагаад хийнэ. За. Бид нар одоо гуашаараа ээжийн нааж өгсөн энэ нөгөө юугаа будаж байна. Будах чинь манай дүү будаж байгаа. Тэгээд би одоо гуашаа энэ дээр ингэж нялж будна. За, эхлээд усандаа сайхан оргоод угаач. Өмнө нь улаан өнгө холсон байсан болохоор улаан өнгө гараад байна л та. За, тэгэхээр гуашаа тавина. За, болчихлоо. Одоо будчих. Шууд будна. И услаг бас. Харин усын илтэлч. Жоохон урсгаах. За, тараач. За, би хэрэглээ. Будаж байна. Миний дүү будснаа харуул та. Миний дүү ингэ цагаанаар будаж. Хамгийн түрүүнд цагаанаар будаж байгаа, дараа нь малгайг нь хараар будна. Тэгээ өөр юм хий. Тэгээд дараа нь гоё юм өөр юм хийнэ. Нүрийн хий. Нүүрийг хийнэ. За, тэгээд хийчээд уулзъя. Чи тэр цагаанаар будсан юм. Би тэгвэл энэ улаанаар будна. Малгай. Чи бүдэг ногооноор бие будаж байгаа. Би тод ногооноор бие будсан. Тэгээд би энэ улаанаар хийнэ. Жоохон өөр өнгөтэй. Үгүй юу, энэ дээр гарах шүү дээ. Би ялаас матгүй. За, Ийж. Ерөнхийдөө бол ийм л юм. Бид хоёр түрүүнийхээ будаж байсан энэ цасан хүнээ хийгээд болчихлоо. Тэгээд дахиад бид хоёр ийм юу вэ? Гринч лөө. Гринч хийсэн. Тэгээд тийм ингээд хатаагаад тавьсан байгаа. Дараа нь одоо нүд ам ийм хийгээд гоё болсон. Тэгээд одоо ингээд ээж гурвалжин дүрс ингэж нааж өгөөд одоо энэ гурвалжин дүрсээр гацуур хийнэ. Будаад. За, хийцгээе. Наад чинь ийм хол юмыг тэгэхэд арай хэцүү юм биш үү? Тэр их юм уу? Наадахаар будах юм. За, би одоо цагаан өнгө цэвэр. Йоо, тэвлээ. Миний гар аймар болчихлоо, хараач. Чи будсан шүү миний гарыг. Заваар чигжин дөө тий. Тэгэл гоё. Гоё юм халтар моднод. Түрүүн үзүүллээ. Хийсэн юмнуудаа. Миний дүү нөгөө энэ буун цавуу. Халуун буу. Тий, халуун буун. Буун цавуу тийм. Тэгэл түрүүн нөгөө хайч би ингээд нөгөө түрүүн хайж оролцсныг мдээгүй нөгөө оролцсон юмнуудаа түрүүн үзүүлсэн байхгүй юу. Тэгэл ээж нөгөө хайчаар ингээд зарим илүү гарсан хэсгийг хайчилж байсан юм лээ шүү дээ. Тэгээ би энэ бас жоохон тэгшээ цаач. Тэгээ би харин энэ хайчаар яаж оролцоогүй юм чинь ингээд жоохон түлхсэн байхгүй юу. Тэгсэн чинь яг халуун бууны тийм доор нь очсон. Тэгэнгүүт нь манай дүү ээж өө энэ чинь орсон штэ гэд хэрэглэгдэхүүнд орсон штэ гэтэл тэгсэн чинь тэргэл ингээд буун цавууны доогуур гараа оруулаад хайж авч байгаа байхгүй юу. Тэгсэн чинь чи өөрийгөө түлхсэн. Гэтэ нэг тийм Цэвэр. Улаач ямар тач ба хорсож байгаа. Тэгээ бид нарын түрүүний гацуур хийснээс хойш ийм байшин хийсэн. Будаад. Нааж өгөөд ээж тэгээд ийм байшин хийсэн. А дээрэс нь энэ дан яагаад ийм сонио ингээд цагаан өнгөөр ингээд хийсэн юм гэх юм бол ээж энэ дээр үг бичнэ гэсэн. Нөгөө шинэ жилийн холбогдолтой тийм гоё үг бичнэ гэсэн. Шинэ жилийн мэнд ч юм уу гэт тийм үг бичнэ гэсэн. Тэгээд үг бичнэ. Тэгээд байшин хийсэн. Одоо энэ цасан хүн тэгээд тийм гүйцэд одоо хатаж дуусч байна бараг. Тэгээд энэ эднэраараа за энэ гурвалжинд яах гэж хийсэн бэ гэх юм бол нөгөө энэ ард нь тийм гацуур ард нь нөгөө ногоон өнгийн цаас нааж байгаад тэгээд ингэж холбож чимэглээд туузаар тууз ч юм. Зүгээр тийм нэг юмаар чимэглээд тэгээд гацуур болгоно байгаа материал ашиглана. Гацуур байгаамаа. За тэгэхээр хийж дуусгачаад за хийж дуусгачаад явах. Зүгээр нүд амийг хийхдээ. За яри яри яри. Өө чи нэг юм. Энэ зүгээр ингэж хүрээд харагдаач. Ээж тэнд өстө түрүүнийхээ нэг хүрээдөө л үзэж тарж байна да. Бүр сүүлдээ бүр шүдээрээ хугалах гэж хугалсан. Хугалсан чи байлаа. Тийм. Одоо цаг гайгүй нү? Бид нар хангалттай цаг хугацаа байна. За тэгээ эхнээс энэ будаад хатсан юмнуудаа нүд тэгээ чимэглэл мэмэглэл одоо хийгээд эхлэх гэж байна. Хүрээчлээ штэ. Хүрээчлээ хараа. Тэгсэн чи ард талыг хараа. Зүгээр артлаа. За энэ гайгүй л. Нөгөө гацуур хийх гээд байгаа байхгүй юу? Тэгсэн чи хүрээдэж болдоггүй. Тэгэл бид нар за одоо хийж байгаа штэ. Тэгэл тэгж байгаа. Тэгээд одоо энийг юугаар будах вэ? Ард талын зүгээр юм картон. Алиг. Энийг яаж будах вэ? Наадхандаа ямар царай хийх юм? Энд харин ямар Дахиад асуугүй. Харин өвлийн өвлийн өвгөн байхгүй. Өвлийн өвгөн бас байсан. Өвлийн өвгөн чинь ямар мар байлаа? Наадах чинь Улаан шүү дээ. Улаан. Тэг дээр нэг тийм тэг дээр нэг пуп бондгор. Наадах асуугүй мар. За өвлийн өвгөн хийх юм дахиад хийж. За. Бид нарт хангалттай Тэгээ хийх юм. Дүүрэн байсан чинь. Түүх энэ бараг дүүрэн байсан байхгүй юу? Тэгсэн чинь ихэнх нь ингээд Бай бай. Бай бай. Тэгээ ихэнх нь бараг бидний өнөөдөр хийж байгаа бүтээлүүд маань дан нөгөө модны шир Зарим зарим нь шир модны шир гэж бодчих. Зарим нь шир хийж байгаа болохоор зарим нь шир их орно. Тэгэл одоо түрүүний үзүүлсэн бүх юм маань Аа тэнд өртсөн мөртсөн байж та. За тэгээд бидний түрүүний үзүүлсэн бүх юмнууд болохоор зайрмагны ишээр хийсэн. Намайг яриа болгоод дугаалаад яриад тахлаар дугаалах юм. За за. За тэгээ яг хийхдээ үзүүлье. Бай. За бид нар одоо за ингээ нах гэж байна. За ингэж яг ганц ингээ нахгүй л те. Бид нар одоо нөгөө нүд амаа хийх гэж байна. Нээрээ би та нарт гоё юм харуулах уу? Энэ хартаа. Тараа тараа. Энэ байж байна. Энэ болохоор нөгөө жааз. Энд нь энэ завсар байгаа ийм хар өнгийн харагдаж байгаа. Энд нь нөгөө зураг хавчуулаад тэгээд ийм гоё ягаан өнгөтэй жааз. Өнгө нь гоё байгаа. Ээж хийсэн. Миний наагаад. За тэгээд бид нар ийм юм байна. Энүүгээр юу хийж байгаа юм бэ? Ээж энүүгээр юу хий? Нууцтай гэхэд юм чимэглэл бацаараа. А тий нөгөө энэ гацуур тэгээд энэ гацуур хоёрын алийг чимэглэх юм ба гацуур тэгш нөгөө гурав чи яатсан. Тэгээ энэ гацуур чимэн ээж санаа татчих. Тэр миний яаж чимэх вэ гэхлээр нөгөө ийм жижигхэн нь болохоор дөрвөн шиг байгаа ийм жижигхэн нь яг энэ бүр эднэр нь бүр аймар том. Тэгээд ийм жижигхэн эднээс жижигхэн ийм дөрөв дөрөв байна гэх юм. А наач нэг юм тийм дөрөв байна. Тэгээд энүүгээрээ ийм жоохноор нь ингэж нэг нэг газар нь чимчихье. За дараа чимэлч. За одоо энийг чимэх. Үзүүр дээр нь энэ хар өнгийг ингэж чимчихье. Ээж одоо од хийж өгнө. За тэгэхээр Ээж нь од хийж байсан шоглом наац. За энэ аваад Чираа бүгд. чи олооч. Та олооч. За тэгээд хурцгаад харъя. За юу яцхан да. За хэсэг хугацааны дараа. Юу уулзъя. За тэгээд бид нар бол өнөөдөр бол ийм өвлийн өвгөн. Нэг нэг юм. Тэгээд тийм нэг нэгийг хийсэн аймар их хийсэн. Тэгээд нөгөө Гринч маань ийм болсон. Ийм болсон. Тэгээд шинээр өөр зүсэн хүн хийсэн байж л та. Өөр зүсэн хүн хийсэн. Тэгээд за өвлийн өвгөн нь хийсэн. Энэ байна. Тэгээд энэ бас Grinch маань байна. За тэгээд цасан хүн. Тэгээд пингвин чихэвч зүүсэн. Таван шүү. А гацуур, эшгүй гацуур. Тэгээд цасан хүн. Тэгээд манай ёлк маань байгаа товчон ёлк. Тэгээд жааз зураг хийн жааз. Тэгээд бас ийм чимэглэсэн гоё гацуур. Эштэй гацуур, эштэй гацуур. Тэгээд байшин. Үй, гэж байна. За тэгээд. Ярмаар байна. За. За тэгээд за. Энд нэг төлсөн энэ байна. А тэгээд энэ хурууныхаа энд бас нэг түлсэн. Юм хум авчихсан. Түлсэн. Сайн хайд үзүүлэх үү? За энэ бол family. Family гэдэг чинь юу юм бэ? Гэр бүл гэсэн үг. За ингээд бичлэгээ дуусгаж байна. Баяртай. Баяртай. За бид хоёр өмнө нь зайрмаг нэшээр бүтээл хийсэн байгаа. Тэр бүтээлээр одоо жүжиг үзүүлье. За энэ жүжигийн маань сэдэв бол cringe сул сарыг хулгайлсан. Яана. За ингээд жүжигээ цааш нь үзэцгээе. Би цул сарыг сүйтрмээр. Яана. Хөөе. Энэ одоо яадаг cringe вэ? Зул сар чинь харин ч гоё гоё шүү. Оо, сайн байна уу? Зул сарын мэнд хүргэе. Танд зул сарын мэнд. Таныг дургүйцэхгүй бол манай гэр лүү явж хамт зул сараа тэмдэглэцгээе. Хэрвээ та гэр бүлтэйгээ зул сарыг тэмдэглэмээр байвал дургүйцэж болно шүү. Хамт явах уу? Хамт явъя. За, явцгаая. Ингээд гэртээ харих замд тэд гэртээ ирэв. Хөөх. За, энэ манай гэр дээ. Хөөх, яасан гоё гэр вэ? Хоёлаа гадаа зогсож байснаас хурдан орж дулаацангаа зул сараа тэмдэглэцгээе. Тэгье. Ингээд тэд гэртээ оров. За, Хөөх, яасан гоё дулаахан гэр вэ? Тийм ээ, гал түлчгээд явсан юм. За, хоёлаа ингэж зогсож байснаас хоёлаа хөөх надад нэг гоё санаа орлоо. Хоёлаа ингэж зогсож байснаас сайхан шинэ жилийн модоо засах уу? Тэгье та. За, тэгвэл хамт засцгаая. Хэсэг хугацааны дараа тэд гацуур модоо заслаа. Хөөх, хоёлаа хийсэн чинь ямар гоё болчихоо вэ? Тийм ээ. Хар даа. Яасан гоё болов вэ? Тэгвэл хоёлаа гацуур модоо зассан юм чинь тойроод Бүжиглэе. Дан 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 дан. За, сайхан газар болсон байна. Хоёлаа одоо жоохон нойр авах уу? Чи тэнд тэр өрөөнд дургүйцэхгүй бол хонж болно шүү. Баярлалаа. За, хоёлаа унтаж амаръя даа. Тэгье баяртай. Сайхан амраарай. Сайхан унтаж байна. За, хурдхан шиг бэлгийг нөхчхөөд явъя байж. Сайхан амраарай хүүхдүүд минь. Би зул сарыг зүтгэгтэй сонсгоно. Яана. Яг бол энэ cringe яг болоо. Бэлгийг аваа. Бэлгийг авчихлаа. Нээрэнгээсээ сэдэвтэйгээ адилхан болж байна. Зул сарыг мөн зул сарын бэлэгнүүдийг хулгайлж байна шүү дээ. За, цааш юу болох вэ? Үзье. Гацуур мод. Юу вэ? Бидний бэлэг хайж байсан бол Бэлэг. Үгүй, бэлэг алга байна. За. Тэр хоёр сайхан зүүрмэглэж байх хооронд Санта бэлэг өгöd явсан шүү дээ. Гэтэл Кринж яасан бilээ? Хулгайлчихсан. Тэгтэл аз болж Санта Клаус энд Кринж байдгийг мэдээд тэр хоёрт нууц тусгай бэлэг өгчээ. Тэр бэлгийг хамтдаа харцгаая. Гацуур модоо яасныг харах уу? Хурдлаарай, яваарай, яваарай. Вау! Хар даа ийм гоё бэлэг өгсөн байх шүү дээ. Хөөх, энийг гацууран дээр тавиад үзвэл яах вэ? Хамтдаа үзэцгээе. Хөөх, ямар гоё юм бэ? Маш тод гэрэл цацарч байна шүү дээ. Яа, энэ нүд хурцтай байна. За, тэгээд бидний жүжиг ямар байв даа? Таалагдсан уу? Таалагдсан байт. За, таалагдсан гэж найдаж байна. Мөн шинэ жилийн мэнд..